Судалгаагаар манай улсын дотоодын нийт бүтээгт хөний өсөлт 2011 оны 2 дугаар улиралд өмнөх оны мөн үеийгтэй харьцуулахад 17.3% байсан бол 3 дугаар улиралд 20.8% хүржээ. Тодруулж хэлэх юм бол эдийн засгийн өсөлт энэ оны эцсэсгэхэд 15%-д хөрэх магадгүй бүр түүнээс давж гарах төлөвтэй байна гэж Дэлхийн банк үзэж байна. За харин уул уурхай аж үйлдвэрийн бүтээгт хөний үйлдвэрлэлийн өсөлт нь 2004-өөс 2008 онд өссөн ижил төстэй хөөсийг барилгын салбарт дахин бий болгож байна гэж тэмдэглэлээ. Барилгын салбарыг хараад байхад хэд халалт байна. Цэмент гихмж түүхий эдийн үнийөсөлт асар их өсөж байгаа. Харин барилгажилт маш ихээр хийгдэж, тэр чигээр үл хөдлөх хөрөнгийн үнэ өсөж байна. Гэвтэл эргээд эрэлт ямар байгаа вэ гэх судалгаа алга, энэ асуудал болж байна. Мөн эдийн засгийн өсөлтөөр ажилгүйл буурж байгаа хэдий ч нийт ажилгүйдлийн түвшин 9% та байгаа өндөр үүсгэлээ. За дээр нь цаашид инфляци өсөх хандлага харагцар байна. Хэдийгээр Монгол банк ам гарснаас хойш бодлогын хүүг суурь инфляцийн өсөлтийг сааруулах зорилгоор 3 удаа өсгөж, заавал байлгах нөөцийг 2 удаа нэмсэн ч энэхүү бодлогын арга хэмжээний үр дүн гартал цаг хугацааны хоцрогдол болоод байна. Мөн инфляци өсөлтийг саарахгүй байгаа нь нэмж арга хэмжээ авах шаардлагатайг харуулж байна. Дээр нь хэдий ийм арга хэмжээ авах болох ч засгийн гаזרהас төсвийн тэлэх бодлого баримталж байгаа нь мөнгөний бодлогын инфляцийг бууруулх үйл ажиллагааны үр нөлөөг хязгаарлагдмал болгоод байна онцлсан юм а. Яг энэ тохиолдолд улс орон бэлэн байдлын төлөвлөгөөг аль хэдийн боловсруулад халаасандаа хийчихсэн байх хэвээр байна. Нэгэн төрс тэл эхэлсэн хойно туухтах хэлбэрээр хийх биш эртнээс нীলээ хянаж боловсруулсан байх хэвээр юм а. 2012 оны төсвийн төсөлд тэлэлт үргэлжилж байгаа. Энэ нь инфляцийн хүлээлтийг хурээтэлж магадгүй. Ингээл цалин тэтгүрийн нэмэгдэл өнгөөдөж, үнийн эргүүлэг үүсэх эрсдэлийг бий болгож, ядуу эмзэг бүлгийн хүнд сүргөр нөлөөлнө. Дээр нь хөдөө аж ахуйн импортлогч, импорттоо өрсөлдөгч, жижиг дунд бизнесүүдийн өршөлтөх чадварыг доройтуулна гэж байгаамаа. Хамгийн гол нь дэлхийн эдийн засгийн байдал муудвал төсөвт төвлөрөх, орлог зогсох, эсвэл одоогийн хандлага өөрчлөгдөж, төсвийн өдр төсөөлөл бийлэхгүй байх эрсдэлтэй байна хана төсөв сангийн бодлогыг мортноор жишээ хэлбэл сангийн яа мороо ташуурдаж улам хурдлуулах гээд байгаа мортон харин Монгол банк жолоогоо татж байгаа морь шиг байна. Яг ийм хоёр тис өөр хандлага ажиглагдж байна. Гэвч эцсийн дүндээ мур хаан очих нь тодорхойгүй л байна. Эдийн засгийн одоо янз бүрийн сайн юм уу муу юм хөрнгөлөөс бол бүрэн хамгаалагдах эрх зүйн зохицуулалтад хязгэж ш tilt бол 2010 онд батсан төсвийн төгтвортой байдлын хувь үнгээр болвол дэлхийн захицдалэрэг гол нөлөлдүүнүүдэ болов дэлхийн захицэлийн үнээр ахгүй төсвийн үнэ гэж тустаа аваад төсвийн үн дэлхийн захицэлийн үн хоёрын зөрөөгөө бол докторчлолтын сан ал руугаа хадглаад явдаг өөрөөр хэлбэл төсвийг маш тогтвортой байлгах энэ үн бууралтаас нөлөөлж байгаа төсвийн хүндрэлийг докторшуултын сангаар нөхнө гэсэн энэ зохицуулт тал 2010 онд хийсэн энэ бол 2008-9 онд болсон эхний зэхи амглалаас монголчуудын авсан хамгийн том сурхмжа үндсэн хамгаалалт болвол эргэцүүлэн зохицуулт нь ингэж хийгдсэн байна. зохицуулттын сан болов энэ анд бол 2012 онд тоогоо нийлээд 600 тэрэм төгрөг цуглана гэсэн юм тооцох байна морчсэн дэлхийн банк цаашид монголсын эдийн засаг ямар байх мөн учирч болох эрсдлийг тооцоолсноо танилцууллаа зөвлөмжөөч бас өглөө за харин үнийг төлөвлөгөнд тусгахуу гэдэг нь засгийн газрын хэдхэв асуудлаа шууд дэлгэрэнгүй цэцэг тулгунаар мэдээллээ